Шийтан болоод хэн болохоо мэдэх үү? Өнөөдөр бид гайхалтай мэргэжлүүдтэй танилцана. Эхний зогсоол AMG. Тэд хүний амийг авардаг супер баатрууд. Би өвчтэй хүмүүсийг энэрэл хайраар эдгээж, тэдэнд инээмсэглэл бэлэглэдэг. Дараагийнх Багш. Тэд мэдлэгийн алтан хаалгыг нээдэг ажтан хүмүүс. Би хүүхдүүдэд уншиж бичиж, мөрөөдлөө биелүүлж сурахыг хичээнгүйлэн заадаг. Тэнгэрт нисдэг хүмүүс хэн бэ? Мэдээч хэрэг энэ бол нисгэгч. Би хүчирхэг онгоцоор нисэж дэлхийн өнцөг булан бүрийг холбодог. Гал унтраадаг хүчирхэг баатрууд бол гал сөнөөгч нар юм. Би хүмүүсийн амь насыг аюулт гал түймрээс үргэлж баатардгаар аврах болно. Амттай хоол хийдэг хамгийн гоё хүн хэн бэ? Мэдээж тогооч. Би хоолыг хайр сэтгэлтэйгээр бэлддэг. Хөөрхөн амьтдыг хайрлан эмчилдэг мэргэжил бол мал эмч. Би амьтдыг эрүүл аз жаргалтай байлгадаг. Өндөр барилга босгодог хүмүүс. Барилгын инженерүүд юм. Би хүмүүсийн амьдрах байшин, гүүр, бүхэл бүтэн хотуудыг бүтээдэг. Сансарт пуужингаар нисэхийг мөрөөддөг үү? Сансар судлаач болоорой. Би алс холын одод болон нууцлаг гаригуудыг сансарт судалдаг. Хүмүүст шинэ мэдээ хүргэдэг хүн бол сэтгүүлч. Би дэлхийн өнцөг булан бүрийн сонин хачныг хүмүүст хүргэдэг. Чи ямар мэргэжил сонгох вэ? Чиний мөрөөдөл бол ирээдүй. Баяртай хүүхдүүд ээ.